За та бүхэн энэ өдрийн амар амгалан айлтгах эрүүл мэндийн яамнаас коронавирус халдварын талаарх мэдээллийн ээлжит цаг эхэлж байна. За коронавирус халдвар буюу COVID-19 дэлхийн 216 орон нутаг дэвсгэрт бүртгэгдэж 4 сая 800 мянга гаруй хүн өвчилж 316 мянган хүн энэ өвчний улмаас нас барсан байна. За мөн 1.8 сая хүн эдгэрч 2.6 сая хүн эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За үүнээс 44 мянган хүн биеийн байдал маш хүнд байдалтай байна. За сүүлийн 24 цагийн дотор 95 мянган хүн шинээр коронавирусын халдвар авч 4 мянга гаруй хүн нас барсан байна. За энэ нь өмнөх өдрийн өвчлөлөөс 14 мянгаар нас барсан хүний тоо 600 гаруй тохиолдолд буурсан таатай мэдээтэй байна. За 24 цагийн дотор Оросын холбооны улсад өвчл 9700-аар бол нэмэгдсэн. За манай олон аймагтай хил залгаа Бурятад өвчлөл 27-оор нэмэгдэж нийт 892 болсон байна. За түүнчлэн эрхүүд өвчлөл 30 хүнээр нэмэгдэж 526 тохиолдол, Туваад 17 тохиолдолоор нэмэгдэж 269 хүн өвчлсөн. За мөн Читэд Өвөр байгалийн Читэд 454 хүн өвчлсөн хүний тоо эрс нэмэгдэж байна. Иймээс манай хил залгаа, Сэлэн, Хөвсгөл, Булган, Дорнод, Увс, Хинтий аймагуудын ард иргэд сэрэмжтэй байж, бэлэн байдлаа хангаж, амны хаалтаа тогтмол зүүж, гараа савндаж угааж, ийш тийш явахгүй байхыг эрүүл мэндийн яамнаас онцгойлон анхааруулж байна. За улсын хэмжээнд нийт ажиглалтанд 1747 хүн байна. За ажиглах байранд 46 их хэмж, 49 резидент хэмж ажиллаж байна. За ажиглах байранд нийт архаг хууч өвчтэй эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байгаа 133 одоо иргэн байна. За ингээд өчигдрийн хувьд орон нутгийн 15 чиглэлийн галт тэргэнд 11 төмөр замын эмнэлгийн ажилчид ажиллаж 4471 хүнд тандал судалгаа хийсэн. За үүнээс ч ихтэй тохиолдол илрээгүй байна. За мөн зоонозын өвчин судлалын баг тусгаарлах байранд ариутгал халдваргүйтэл одоо хийсэн байна. За 24 цагийн хугацаанд 119 дугаартай утсанд 166 иргэн хандаж зөвлөмж зөвлөгөө авсан байна. За үүнээс бас шуурхай аппликейшнаар гадаад улсаас, Солонгос улсаас нэг, Оросын холбооны улсаас нэг, Бэлэг улсаас нэг иргэн холбогдож коронавирус халдварын эмнэлэл зүй, эмчилгээний талаарх заавар зөвлөгөөг авсан байна. За ихэнх манай дотоодын дуудлагын хувьд бол ихэнх хүмүүс амны хаалтгүй гадаа явж гинэ гэсэн ийм одоо санамж сэрэмжлүүлгийг заавал хэлжгүй гэж анхааруулсан байна. Тэгэхээр дэлхийд дахинд ялангуяа манай хөрс зэрэгэлдээ Оросын холбооны улсад өвчл өндөр байгаа энэ үед хүн болгон амны хаалтаа тогтмол зөөж явах ёстой гэдгийг хэлье. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын талаарх мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу. Сүүлийн 24 цагт халдвар Оросын холбооны улсад 4 хувиар, Бразилд 6 хувиар, Америкийн нэгдсэн улс Их Британд халдвар 1 хувиар нэмэгдсэн. Нас баралт Оросын холбооны улсад 1%-тай, Германд 4.5%, Бразилд 7%, Италид 15%-тай байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон далайн баруун бүсийн ихэнх орнуудад халдварын эхний болон 2 дахь давалгааны дараа халдварлалт бол буурах хандлагатай байгаа. Камбож, Лаос улсад 30 хоногийн турш халдвар шинээр гараагүй байна. Вьетнам 7 хоногийн турш тохиолдол бүртгэдэггүй. Япон, Малайзад шинэ тохиолдлын тоо буурч байна. Сингапурт гадаад ажилчдын дотор байрны голомтоос Солонгост шөнийн клубын голомттой холбоотой халдварын тохиолдлын тоо нэмэгцээр байна. Хүүхдэд COVID-19 халдвар тохиолдол харьцангуй цөөн бүртгэгдэж өвчлөл хөнгөн явцтай байсан. Хавсарсан өвчнөд холбоотой хүнд өвчлийн нотлогоо бол одоогоор бага байгаа. Хүүхдэд бүртгэгдсэн 345 тохиолдлоос авч үзэхэд 23% нь астм гэх мэт уушигны архаг өвчин, зүрх судасны өвчин, дархлаа суларсан зэрэг хавсарсан эмгэгтэй байв. Саяхнаас Хойд Америк, Европод Кавасаки өвчин буюу хордог шокийн хам шинжтэй зарим талаараа төстэй шинж бүхий олон эргэтэн тогтолцооны хүндрэлүүд хүүхдийг эрчим эмчилгээний тасаг твтэх тохиолдлууд бол бүртгэгдсэн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэхүү хам шинжийн
тохиолдлын тодорхойлтыг гаргасан. Энэ хам шинжийн тандалтыг явуулж, эрсдэл хүчин зүйлийг тогтоох, шалтгаан эмгэг жамыг тодорхойлох, эмчилгээний аргыг тогтоох нь чухал байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын олимпийн хороотой хамт нийтийн биеийн тамир идэвхтэй хөдөлгөөн, спортыг дэмжих, халдвар тус өвчний эрсдлийг бууруулах чиглэлээр хамтран ажиллахаар боллоо. Доктор Тедрос олон улсын олимпийн хороотой удаан жилийн түншлээ алавжуулсанд баяртай байгаагаа илэрхийлсэн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр насан туршидтын 4 хүний тутмын нэг нь хүүхэд өсвөр насны 80% нь идэвхтэй дасгал хөдөлгөөн хийдэггүй байна. Шин түншлэлийн хүрээнд спорт, эрүүл мэндийн салбар хамтран идэвхтэй хөдөлгөөнийг үндэсний, бүсийн болон олон улсын түвшинд 15%-аар нэмэгдүүлнэ. За сэтгцэн эрүүл мэнд цар тахлыг үзүүлж байгаа нөлөө бол түгшүүр төрүүлж байгааг доктор Тедрос мөн онцолсон. Нийгмээс тусгаарлагдах, халдвар авахаас айх, гэр бүлийн гишүүдэд алдах, орлого, ажилгүй болох зэрэгтэй холбоотой стресс нэмэгдэж байна. За үүнтэй холбоотойгоор сэтгэл санаагаа тайван байлгах, мэргэжлийн байгууллагын өгч байгаа зөвлөгөөг дагаж мөрдөх юм бол халдвараас урьдчилан сэргийлэх боломжтойг дахин сануулж байна. Баярлалаа. За ариун тягийн ярьснаар энэ Кавасаки шинжтэй төстэй ийм одоо өвчин зүүн өмнөд Америк, за Европын зарим орнуудад гарсан байгаа. За энэ талаар бол Испаний эрдэмтэд судлахад Испани улсад 10 ийм одоо шинж тэмдэгтэй хүүхдийг судлахад 8-д нь коронавирус илэрсэн байгаа. Тийм учраас энэ шинж тэмдэг бол коронавирустэй холбоотой гэдэг ийм дүгнэлтийг хийсэн. Ийм учраас бага насны хүүхдийг нүд улаах, олон хоногоор халуурах, гүйлгэж, суулгах, биен дээр нь тууралт гарах, хэтэрхий их унтамхай болох зэрэг ийм шинж тэмдэг илэрх юм бол эрүүл мэндийн байгууллагт яаралтай хандах гэсэн ийм одоо зөвлөмжийг бол гаргасан байгаа. За мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас энэ өвчний тодорхойлтыг гаргасан. За энэ одоо зүйлтэй үндэслэн манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс дотооддоо бас хандлтыг нэвтрүүлэн одоо хийж байгаа. За ингээд дэлхийн бусад орнуудад коронавирус халдварын талаарх мэдээлэл ямар арга хэмжээгээ авч байгаа талаар танилцуулах хийнэ. За сайн бацгаана уу. За дэлхийн хэмжээнд халдварын тоогоор Америк нэгдсэн улс, Оросын улбаны улс, Их Британи, Бразил улсууд тэргүүлсэн хэвээр байна. Америк нэгдсэн улсын хувьд нийт халдвар авсан хүний тоо 1.4 сая гаруй байгаагаас 89 мянга гаруй хүн нас барж 281 мянга гаруй хүн эдгэрсэн байна. Одоогийн байдлаар Америк нэгдсэн улсад 1.1 сая гаруй хүн идэвхтэй халдвартай байна. За халдварын тархалт Нью Жерси, Миссури, Айдахо мужид буурч байгаа бол Өмнөд Дакота, Арканзас болон Мэйнд халдвар өсөх хандлагатай байна. За халдварын тохиолдлын бодит тоо Нью-Йорк, Нью-Жерси, Иллиной, Массачусетс, Калифорни мужи улсуудад хамгийн өндөр байгаа бол 100 мянган хүн амд ногдох өвчлөлийн тоогоор өвчлөл болон нас баралтын тоогоор Нью-Йорк, Нью-Жерси, Массачусетс, Коннектикут мужи улсууд хамгийн өндөр байна. За халдварын голомтын цөм Нью-Йорк мужи улсад 350 мянга гаруй батлагдсан тохиолдол 28 мянга гаруй нас баралт бүртгэгдсэн ба за үүнийг мөн 100 мянган хүн амд ногдох байдлаар харвал өвчлөлийн тохиолдол 100 мянгад 1800 нас баралт 145 ногдож байна. За Джонс Хопкинсийн их сургуулийн мэдээллээр 5 дугаар сарын 18-ны өдрийн мэдээллээр бүгд найрамдах энэтхэг улсад нийт халдвар авсан хүний тоо 95900 гаруй байгаа ба үүнээс 3000 гаруй хүн нас барж 36000 гаруй хүн эдгэрсэн байна. За одоогийн байдлаар 58000 гаруй хүн идэвхтэй халдвартай байна. За үүнтэй холбогдуулан энэтхэг улсад хөл хоройг дахин 14 хоногийн хугацаагаар сунгах болж байна. За халдварын тархалт Мумбай, Шин Дели, Ченнай зэрэг суурин газруудад өндөр байгаа ба за дотоодын зорчих хөдөлгөөнийг хоригдсан хэвээр байна. Түүнчлэн сургууль, цэцэрлэг, зочид буудал, нийтийн хоолны үйлчилгээ, худалдааны төв, сүм хийд, кинотеатр зэрэг хүн олноор цуглардаг байгууллагуудын үйл ажиллагааг хаасан хэвээр байна. За намхан далайн баруун бүсэд Сингапур улсад өчигдөр гадаад ажилчдын дотор байрнаас голомттой халдварын тохиолдол 682 шинээр бүртгэгдсэн байна.
За бүгд найрамдах Солонгос улсын өвчний хяналт сэргийлтийн төвийн мэдээлснээр шөнийн клубүүдийн голомтод халдвараас их хуурхайтай халдварын тоо 9 тохиолдолоор нэмэгдэж 170 болсон байна. За үүнээс гадна тус улсад 6 тохиолдол нэмж бүртгэгдэн нийт халдварын тохиолдлын тоо 11065 болж нас баралт нэгээр нэмэгдэж 263 болсон байна. За бүгд найрамдах Солонгос улсын хувьд нас баралтын хувь 238% байна. За холбооны бүгд найрамдах Герман улсад өчигдөр 583 шинэ тохиолдол 33 нас баралт нэмж бүртгэгдсэн байна. За нийт халдвар авсан хүний тоо 174 мянга гаруй байгаагаас 153 мянга гаруй хүн эдгэрсэн байна. 7914 хүн нас барсан байна. За Герман улсын халдварлалтын индекс өнгөрсөн 7 хоногийн байдлаар 7 хоногийн дундаж 0.87 байсан талаар Роберт Кохын институтээс мэдээлсэн байна. Баярлалаа. За энэ Европын улс орнуудад ковид халдварын өвчлөл, тохиолдлын тоо, нас оролт буурч байгаатай холбоотойгоо зарим хөл хориог бууруулж мөн зарим байгууллагын үйл ажиллагааг сэргээж байгаа юм байна. За үүнтэй холбогдуулан Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Европын бүсээс 2 дахь давлгаанаас зайлшгүй сэргийлэх хэрэгтэй. Үүний тулд 1-р эрүүл мэндийн салбараа улам бэхжүүлэх, 2-дугаарт нь эмнэлгийн ажилтан болон тоног төхөөрөмж орны тоог нэмэгдүүлэх зэрэгт онцгой анхаарч дараагийн давлгаанд бэлтэх хэрэгтэй гэж зөвлөсөн байна. За мөн дараагийн давлгаанаас урьдчилан сэргийлэхийн тулд анхаарах нэг зүйл бол хүн болгон амны хаалт зүүх хэрэгтэй. За 2-дугаарт нь хүн хоорондын зайг 1.5-аас 2 метрт бол зайлшгүй байх хэрэгтэй. За нээгдэж байгаа үйлчилгээний газрууд үйлчлэх өөрийнхөө зайны 50% нь үйлчлэгээ үзүүлэхээр зохион байгуулах хэрэгтэй. Музей, номын сан, сүм зэрэг байгууллагууд өөрийнхөө зай талбайн 3/1-д нь хүнд тусламж цуглуулах, үйлчлэгээ үзүүлэх ийм аргаар байрлуулах ёстой маа. Тэгэхээр яг өөрт нь тохирсон коронавирус тохирсон өвөрмөц эм, вакцины гартал, амны хаалт, хүн хоорондын зай хоёрыг барих явдал бол хамгийн урьдчилан сэргийлэх энэ өвчтний дараагийн давлгаанаас сэргийлэх гол арга юм шүү гэдгийг бас зөвлөсөн байна. За ингээд халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр ХӨСҮТээс 3 хүн эдгэрч гарлаа. Дараагийн совиллын хяналтын шатлуу шилжлээ. Энэ дээр 19-20 настай 2 оюутан эдгэрч гарсан байна. 53 настай 1 эмэгтэй эдгэрч дараагийн хяналт руу шилжлээ. За ерөнхийдөө ор хоногийн хувьд бол 34, 30 нөгөөх нь бол 45 хоног эмчлэгдсэн байна. За ингээд нийт ХӨСҮТ болон дархны салбар лабораторид 87 хүний шинжилгээ хийлээ. Дархны салбар лабораторид бол 22 ачаа тээврийн жолоочийн шинжилгээнд коронавирус илрээгүй. ХӨСҮТ-ийн 2 лабораторид давтан шинжилгээг 43 хүнд давтан шинжилгээ хийснээс 39 хүнд нь коронавирус илрээгүй, 4 хүнд коронавирус илэрлээ. Энэ дөрвийг салгаж хэлэх юм бол ХӨСҮТэд тусгаарлагдсан хянагдж байсан 1 оюутан буюу цэргийн сургуулийн оюутанаас илэрлээ. Нөгөөх нь бол Дархан уулан аймагт тусгаарлагдсан 1, Орхон уулан аймагт тусгаарлагдсан 2 хүнээс коронавирус илэрлээ. За эдгээр Орхон, Дархан уулан аймагт байгаа илэрсэн тохиолдлыг бол ХӨСүүтэд татаж авч эмчилгээр явсан байгаа. Авчрахаар зохион байгуулагдаж байна. За ингээд нийт 140 тохиолдол боллоо, 24 тохиолдол эмчлэгдэж гарсан байна. Одоо бол ХӨСүүтэд 116 хүн эмчилгээнд дор хяналтанд ор байна. За мөн бид нар бол хүний биеийн байдлын биеийн байдлыг хэлье. Хөнгөн 1 байна, дунд зэрэглэлтэй 91, хүн дэвтэр 24 байна өнөөдрийн байдлаар. За бид нар тэгээд ХӨСүүтэд эмчилгээнд орсон хүний тоо нэмэгдсэн. Тэгээд манай бэлтгэгдсэн багууд бол дотор орж ажиллаж байгаа. Тэгээд бид нар камера нэмж гэн. Камер нэмж гэн гэдэг нь ямар учиртай гэхээр бид нар эмч, совилогч, үйлчлэгч, асрагч нар нөгөө хувцас өмсөх, тайлах
үедээ бол халдвар авч яах гэдэг дэлхийн мэдээллүүдээр гараад байгаа шүү дээ. Тэр алдааг бол гаргаж болохгүй гэж өдөр болгон одоо бид нар эмчнэртээ зөвлөгөө өгдөг. Тэгээ мөн одоо давхар тэр шар бүс буюу яг хувцас тайлж одоо гарах хэсэг орох үед өмсөж байгаа хэсэг дээр бол камер ажиллуулдгийн тэрнийхээ тоог бол нэмлээ. Мөн бас нөгөө манцар үүсгдэг кабин буюу ингээд нэг юм ороод гардаг дотор нь ингээд юугаар ариутгалын бодисын манцар үүсдэг ийм юм давхар захиалж одоо хийх гэж байна. Захиалгаа өгсөн байгаа. Энэ ямар учиртай гэхээр бас хувцсанд хамгаалах хувийн хэрэгсэл буюу хамгаалах хувцсанд масканд гаднаас нь наалдсан вирусыг одоо тодорхой хуваар устгаад тэгээд одоо тайлах үедээ мэдээж тэрэнд бас дан найдаж болохгүй тайлах үедээ онцгой анхааралтай байх юм аа. Энэ бол одоо бид нар эмнэлгийн одоо эмч, совилогч, эмнэлгийн ажилтнуудаа өвчтөнд үйлчилж байгаа энэ ажилтнуудаа хамгаалах талын нэг одоо чухал арга хэмжээ юм аа. Тэгээ манай эмчнэр бол одоо энэ өөрийгөө хамгаалах өвчтөнд үйлчлэхтэй онцгой одоо анхааралтай байх талаар бол байнга зөвлөгөө авдаг. Мөн бас сануулга юг хийдэг юм аа. Хамгийн гол нь одоо тэр удаан хувц хэрэглэл өмссөн хүн тайлахтаа бас санамсар болгоомжгүйгээр алдаа гаргах юм бол гадны хувцсанд нь одоо наалдсан вирус одоо халдвар дамжуулах боломжтой учраас энэ талаас нь техникийн талаас маш их зөвлөдөг, маш их хариуцлагатай байхыг одоо сануулдаг юм аа. За их баярлалаа. За дэлхийд дахинд энэ коронавирусын халдвараар 90,000 гаруй эмнэлгийн эмч ажилчид бол халдвар авсан байгаа. Тийм учраас энд эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн сайд онцгой анхаарал хандуулан өнгөрсөн 7 хоногт 2 манцрын аппаратыг зоонозын өвчин судлалын төв, халдварт өвчин судлалын үндэсний төвд өгсөн байгаа. За мөн 4 одоо манцар үүсэх кабинетийг бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон Дэлхийн банкнд одоо захиалан авахар бэлэн болсон байгаа. За ингээд та бүхнийхээ сонирхсан асуултанд хариулъя. За хоёр дахь асуудал басна. За гадаадад халдвар авсан ер нь Монголын 30 гаруй иргэн байгаа. За үүнд бол нэг хүний биеийн байдал бол маш хүнд, Шведэд сэхэн амьдруулах тасагт, эрчим тэмчилгээнд амьсгалын аппараттай уушигны 80 гаруй хувь нь бол ажиллагаагүй болсон гэсэн ийм мэдээтэй байгаа. За бусад 10 гаруй хүн бол дандаа гэрээр хөнгөн байгаа учраас гэрийн одоо тусгаарлалтанд бол байгаа гэсэн мэдээлэлтэй байгаа. За дараагийн асуултанд Амсалмаа эмч хариулнаа. За сайн байцгаана уу. За тэгэхээр бид нар өнөөдөр 140 батлагдсан тохиолдол тусгаарлаж эмчилж байна. За эхний курсантуудаас хэлж тайлбар өгье. За бид нар 340 оюутныг татаж авсан. За авсны дараагаар шинжилгээ хийгээд өнөөдөр одоо 57 болсон. Өчигдрийн урьдчиланы одоо илэрсэн нэг тохиолдол бол манай ХӨСҮТэд ойрын хавьтлаар тусгаарлагдсан байсан нэг хүүхэд бол нэмж өвдсөн. Тэгээд нийт одоо 57 курсант маань халдвар авсан байна. За дараа нь бол Оросын холбооны улсаас оюутан болон зорчигчтой татаж оруулсан. За энд бол хойноос орж ирсэн зорчигчдыг бол одоо 119 хүний Орхон аймагт тусгаарлсан. За 135 хүний Дархан уул аймагт тусгаарлсан. За Сэлэн аймагт бас нэг 20 хүнийг тусгаарлсан. За Төв аймагт 132 хүнийг тусгаарлсан. Тэр орж ирсэн хүмүүс 400 гаруй хүн орж ирсэн байгаа. За Орхон аймагт тусгаарлагдсан 119 хүнээс өчигдөр Дархан уулын лаборатори шинжилгээ хийгээд ер нь бол хойд Орхон, Дархан, Сэлэнг аймгийнхаа хүмүүсийн шинжилгээ манай Дархан уулын вирус судлалын салбар лаборатори хийж байгаа. Манай лаборатори бол хийсэн шинжилгээгээ сөрөгч бай, эрэгч бай, давхар одоо ХӨСҮТийнхаа лабораторид баталгаажуулна.
Угаасаа Монгол улсын хэмжээний вирус судлалын том лаборатори нь ХӨСҮТ-ийн лаборатори бусад одоо шинжилгээ хийж байгаа 5-6 лабораторийн шинжилгээг баталгаажуулна. За тэгээд бол Дархан уул аймагаас ирсэн шинжилгээг давхар баталгаажуулаад сөрөг нь бол сөргөөрөө баталгаажаад, эрг нь эргээрээ баталгаажаад үндсэндээ Дархан уул аймгийн лаборатори бол маш сайн ажиллаж байна. За ингээд Орхон аймагаас бол 2 тохиолдол батлагдсан. За энэ 2 тохиолдол бол оюутан сурагч Оросын холбооны улсад сурдаг. За Дархан уул аймагт бол 1 тохиолдол нь байгаа. За энэ бол бас оюутан. За ингээд 3 оюутан түрүү нь бол Төв аймагт ирсэн 37 тохиолдол бол бас 80% нь бол оюутан байна. Тэгээд бол нийт одоо Оросын холбооны улсын хойд хилээр орж ирсэн зорчигчдоос 40 хүнд нь коронавирус илэрсэн гэсэн үг. За энэ үний одоо 80% нь бас оюутан сурагчтай байна. За ингээд 140 тохиолдол болж байна. За бүртгэгдэж байгаа тохиолдлуудын ихэнх нь бас оюутан гэдгийг та бүхэн ойлгож байгаа. За халдвар төвшин судлалын үндэсний төвд тусгаарлагдсан 116 хүн дээр бол өнөөдөр 40 гаруй эмч мэргэжилтэд ажиллаж байна. За сая манай нэмэх үзэсгэлэл хэллээ. Ер нь бол халдварын сэргийлт хяналтын гормыг хатуу баримтлахын тулд халдвартай хүнийг өөр одоо газруудад байлгаж халдвартай одоо голомтыг цомтохын тулд бид нар халдвар төвшин судлалын үндэсний төвд зөөвөрлөгдөн орж ирсэн халдваруудаа бол тусгаарлаж эмчлэх зорилтыг тавиад тэгээд бол 2 аймгийнхаа 2 одоо 3 батлагдсан тохиолдол зөөвөрлөж ирнэ. Тэгэхээр халдварын сэргийлт хяналт эрүүл мэндийн ажилтны халдвараас хамгаалах асуудал бидний 1 номерын зорилт болж байна. Өнөөдөр бид нар тасагт байгаа өвчтнүүдийн эмчилж байгаа эмч, сувилагч, асрагч бүгд бие биендээ хяналт тавина. Хуцсыг өмсөж байгаа, тайлж байгаа. Хамгийн гол нь хамгаалах хуц сэргийлийг маш зөв, маш тайван өмсөж тайлах хэрэгтэй. Энэ дээр нь давхар одоо бид нар камерын хяналтыг тавьж байна. За мөн дээрэс нь яг одоо хувцас өмсөхийг мөн одоо эмнэлгийн манипуляц хийхийг хяналтын эмч нарыг давхар оруулж ажиллаж байна. Энэ бол маш хэрэгсэлтэй олон өвчтөнтэй уулзах тусам нэг хүн дээр орох хүний тоо нэмэгдэх тусам халдвар тарах эрсдэл бол нэмэгдэнэ. Энэ өвчл батлагдахын хэрээр халдвар тарах эрсдэл нэмэгдэж байгаа гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Энэ эрсдлийг гадагшаа алдахгүй тулд бид нар халдвар төвшин судлалын үндэсний төвөд өнөөдөртөө 250 орондоо багтсан арга хэмжээг авна. За цаашдаа бол 250 охин ор одоо ХӨСҮТ байна. Өөр юм байхгүй гэж бас ойлгож байгаа юм шиг байлаа улсууд. Тэгэхээр энэ бол халдвартын хэмжээний одоо 250-аас давхаар бэлтгэгдсэн 1000 гаруй орыг та бүхэнд хэлээд байгаа. Тэр орон дээр бол өвчтнүүдээ авнаа. Тэгээд бид нар бол энэ коронавирус халдварын зөөвөрлөгдөн орж ирсэн үед яаж ажиллах вэ? Алаг цог хэлбэрээр гарвал яаж ажиллах вэ? Кластер маягаар голомтолж гарвал яаж ажиллах вэ? Цар тахлын хэмжээнд гарвал яах вэ гэсэн төлөвлөлтийн дагуу өнөөдөр явж байгаа. Энэ төлөвлөлтийн хүрээнд өнөөдөр зөөвөрлөгдөн орж ирсэн тохиолдлыг ХӨСҮТ эмчилж байна гэж ойлгох хэрэгтэй. За. За курсантуудын хувьд бол ер нь одоо Оросын холбооны улс бол халдвар цар тахлын хэмжээнд маш өндөр тархчихсан нууц үедээ байгаа халдвар хөнгөн балархаа яваа оюутнууд хүмүүс оюутан болон иргэн одоо хүн бол мэдэгдэхгүй. Сая ингэж юунаас курсантуудыг тээвэрлэж ирэхэд тухайн үед нь одоо яг эмнэлэг зүйн шинж тэмдэгтээ өвчлсөн хүмүүсийг ирүүлээгүй 7 хүүхдийг бол одоо та нар илт одоо коронавирусын халдвартай байна гэдээ аваад үлдсэн байсан. Тэгэхээр бол ирж байгаа өвчтнүүдээ хүмүүсээ явуулж байгаа курсантуудыг бол тухайн үед нь коронавирусын эмнэлэг зүй илрээгүй байсан учраас улс хоорондын бас
олон улсын эрүүл мэндийн дүрмээр хүлээсэн үүргийнхээ дагуу тухайн үе зүгээр байсан учраас явуулсан. За ирсэн хойно болвол бид нар шинжилгээд одоо нууцын хугацаанд халдвар авна шүү дээ. Энэ халдвар бол ерөөсөө маш өргөн тархацсан үед одоо олон нийтийн дунд халдвар бол тархах эрсдэл өндөр байдаг учраас халдвар аваад ирсэн нь бол мэдэгдээгүй үедээ л ороод ирсэн байгаа тэр хүүхдүүд. Тэгэхээр бол бид нар өнөөдөр яагаад ингэж голомттой бүс нутгаас ирсэн хүмүүсийг маш хурдан эренгүүтэн шинжилгээ авч байна гэхээр эрсдэл байгаа учраас олон улсынхаа одоо дүрмийн даваа хүлээсэн үүргээ биелүүлж энэ одоо шинжилгээг авч бид нар хүмүүсээ тусгаарлаж авч байгаа. За бусад эмнэлгүүдийн хувьд одоо цэргийн төв эмнэлэгч бай, бусад эмнэлэгч коронавирус талдварыг эмчилнэ. Манай эрүүл мэндийн яамнаас бодлогын чанартай эмч мэрэгчлэнүүдийн сургалт зохион байгуулад бэлтгэлээ хангаад ингэж явж байгаа. Тий. Оюутнуудын биеийн байдал түрүү манай захирал хэлсэн. Манай төвтөж байгаа оюутан бол өвчтнүүд бол хөнгөн хүн дунд хүндгээ. За Оросын холбооны улсын юуны талаар наран гэрлэмж. За та бүхэн мэдж байгаа Оросын холбооны улс болон бусад газраас үүргийн онгоцоор ирж байгаа монгол хүмүүсийг тандал судалгаа хийгээд халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлахад манай хоёр эмчийн ярианаас ойлгосон баг. Ихэнх зарим одоо тохиолдлууд нь бол 14-өөс 15 хоног дээр хожуу одоо өвчл илэрч байгаа 3 дахь шинжилгээгээр илэрч байгаа ийм олон одоо тохиолдлууд байгаа. Ийм учраас бид нар бас хязгаарлалтынхаа тусгаарлах хоногоо бол 21 болгосон. Манай орныхон одоо өвчл хүн амын дунд тархаас урьдчилан сэргийлж байгаа нэг гол аргаа гэж ингэж үзэж байгаа. За Оросын холбооны оюутнуудтай бид нар одоо зарим ээж аав нь бол бас холбогдсон байгаа. За элчин сайдын яам болон улсын онцгой комиссийн штабуудтай холбогдож байгаа. Эдгээр оюутнуудын биеийн байдал бол харьцангуй одоо сайн байгаа. Эмчийн хяналтанд тухайн сургуулиас нь өдөрт бол 3 удаа хоологддог, өглөө болгон эмч одоо үзэж хяналт тавьдаг ийм одоо хяналтанд байгаа учраас манай эцэг эхчүүд бас сандарч тавьдаг хэрэггүй. Хоёрдугаарт энд байгаа одоо өнөөдөр утсаар бас надад нэг ээж ярьжсэн тэнд сурж байгаа оюутнуудыг буруутгах, нааша одоо өвчин аваад ирэх гэж байна гэж одоо сошиал ертөнцөөр муулах, доромжлох энэ төр юм гарч байгаа юм байлээ. Тэгэхээр өвчин бол одоо хинт ч ялгаагүй дэлхийд дахнаар цар тахал гарцсан байхад бид бүгдээрээ эрсдэлтэй хин ч өвдөж болно. Тийм учраас хүний газар өвдөж байгаа одоо ийм байгаа хүүхдүүдээ бити одоо элдв янзаар доромжиж утаагаарай гэж ард түмэн та бүхнээсээ хүсье. За ингээ өнөөдрийн хэвлэлийн хурал дуслаа. Маргаашийн ээлжит дурлаараа иргэн уулзъя. Баярлалаа.